Яа, хайр юм. Унах гээд шүү. Энэ мөө мөөгнүүд гэхдээ хямдхан дөө. Гэхдээ энийг зарчээ. А би 3 damage авсан юм аа. Болж шүү. За, хэдүүлээ орж боссоо алаад. Тэгээд за жээлийг бол хэзээ ч зараад хэрэггүй. Энэ мууг бол ер нь хаанаас л олно. Тэгэхээр одоо би боллоо. Easy. За, явах уу да. За, хэдүүлээ чинь байж тээ. Энэ дотор бүх шитүүдээ хийгээд тэгээд таглаж. Ингээд манай гэрт очино. Nice. Өө, бүх шитнүүдээ хийцэн үү би? За. Potion ч хийчлээ. Тэгээ амар угаасаа. Цаашаа угаасаа холдохооргүй болчлоо. За. Level 2. Level 2-ын 2. Дуустах юм уу? Дуустах юм бах та. Чичрэхээс. За, план желээ маш хэрэгтэй. За, so far so good. Level 2-ын босс ер нь чанга юм байна. 2-ын босс дээр ирээл яая. 2-ын босс дээр ирээл тэгэл харь гэртээ харь. Усаа чадахгүй хамаг юм алдчихсанаас хөгчхөө бодсон дээр. Гэхдээ уг нь стил яг 3 цохиод ахаар уг нь болж шүү. За, 3 3 2 potion тай. За, болж гин, болж гин. За болио. Ийм аймар хортой газар ормооргүй байна. Ийм хортой газар орсноос биш үү? Ийм газар олон хүнтэй байлдсан хамаагүй тэр. За, миний potion дууссан. Санаа амарлаа да. Санаа амар гэртээ харж болох юм дээ. Энэ яах юм? Одоо ямар новшин вэ? Ямар эвгүй юм бэ? Аймар чанга зүгтэн нас. Destroys one artifact curse. Эй, за. Хоо, энэ юу вэ? Ийм болчих. За, гэртээ. Айгаад. Айгүй л өгч шүү. За, гэртээ ирж ямар ямар item байна энэ тэрэ. Тийм харж байгаа л тэгэл ирнэ дээ. Оо. Энэ юу юм? Catapult bow. Вау. Энийг би өөр ашиглаж болох юм шүү. Catapult bow. Гэртээ харагддаг юм болоо. За, хэдүүлээ шүү дээ. Одоо явж хэрэгтэй юм олж байгаа юу? Үзэцгээе. Оо. Гэхдээ хараас арчаагүй л бов байна да. За, хойл таваа солино. Yes, энэ чинь сүрэл юм байна штэ. Мм. Бош байж байгаа 60 болох юм уу? Аа, ялгаагүй л юм байна те. 30 байж байгаа 15 болно. Оо, мөнгөгүй. Мөнгө нь хүрцээ. За, з. Мөнгөчүү. Тэгээ юугаач ихтэй. За, шийдэл орж potion л авъя та. Enchantment гэдэг чинь. 16,000 хүрэх юм шүү. Авчих юм шүү. Аа, энэ чинь 30 гэж шүү дээ. Catapult bow. Энэ training bow. Оо, хэрэгтэй юм байна. За, potion авнаа. Танайх ямар potion тай юм бэ? За, энэс ч авнаа. 8000 11 11. За, 11. Yes. Маш хэрэгтэй. Potion байхад бол ёслаа. Их мөнгө хийн шүү. Энийг авцсан. Энэ 60,000. Энэ өөрөө 70,000. Аа яа. Чанга юм аа. Энэ ихт ямар хэрэгтэй лээ? Энийг би ойлгохгүй байх юм. За, энэ бол хэрэгтэй юм байна. Энэ бол мэдэхгүй. Энэний хэрэг байгаа юу? Яг үүргэвчээр нэмдэг бас сайн л байна. За за. Ядуу юм чи яах вэ? Moonlight-аар худалдаж авсан гэдэг юм шүү, тий. За, хэдүүлээ өнөөдөр юмнуудаа зарж дуусгаад тэгээл яг болъё. Энийг үлдчихье. Training bow. Аа, би нөгөө бөөвнийхаа дарааллыг харах гэж байгаад. Catapult bow гэж хаана вэ? А, энэ юм уу те? Би зөвхөн энийг л авсан юм уу? Оо, чаавасаа. Hunter bow, training catapult bow. Аа, за. Аа, энэ элемент юм уу? Оо. Окей. А, энэ гоё юм шүү. Catapult байгаа. Тэгэхээр хэдүүлээ шууд энийг авч болно гэсэн. За, тэр ногоон өнгөтэй тэр муутцсан бөөлжс шиг юмыг л хэрэглэх юм байна л да. За, хэдүүлэнд нь мод маш хэрэгтэй. Энд бас мод хэрэгтэй байгаа. Тэгээд хүрэн маань жишээ нь хэрэгтэй. Эдгээр нь зүгээр юу юм бэ шүү дээ. Окей. А, ойлгоод биш. Ойлгоод биш. Бид нарт бол энэ одоо training bow бол чибухаа юм байна. Энэ бол хэрэггүй юм байна. 3000. Аа, 3000 авахгүй л дээ энийг. 1000 гэж. За. Энэ хэрэгтэй юм байна. Чи юу лээ? 500 үнэтэй байгаа. Хямдхан байгаа. Тэгэхээр 1000 төгөл. Энэ юу юм? Magnetic core. 2000. За, 3000. Зоргоороо те. Зоргоороо хэлж чинь дөө үнэ бол. За, энэ хоёрыг шээчи. Энд юу байгаа? Энэ хэрэгтэй, энэ хэрэгтэй, энэ хэрэгтэй, энэ хэрэгтэй. Энэ хэрэгтэй. Энэ яг хэрэгтэй юм уу? Энэ яг юу юм бэ? Golem King. Empowering Crystal. А, Magic Wood. Magic Wood чи хэрэгтэй шүү дээ. Magic Wood бид нарт хэрэгтэй юм байна лээ. Straw сүрэл хэрэгтэй. Modified seed хэрэггүй. Petal хэрэггүй. Fertilizer, за бусд нь ер нь бол болох юм байна. Зарж болох юм байна гэж үзлээ. За, окей. Мм. Fertilizer, soil энэ тэрийг бүгдийг яатсан санагдаад байх юм. Үнийг харцсан санагдаад байх юм. За, харъя. Та нар хэр мөнгөтэй байх юм те? За, яаж мөнгөө дээрэмдүүлэхдээ бэлдэцгээе. Ее. Энэ pot чи бүр ийм үнэтэй идэм үү? За. Чи ямар вэ? Миний хөө. Хулгайлмаар байна уу? Чамд бол алддаг нь биш ээ. Аа, 2000-аас арай хэтэрсэн үү? 2000 арай хэтэрсэн байна. Nutritive water. 1000. За, миний хөгшин тэр ном сумыг сонирхон байгаа. Аа, наа чи болцсон штэ би. Аа. Ее. Хямдуулч уу? За. Олсон юм ч дээ. Үнэгүйг олоод үнэгүйг юунаас олж олоод байгаа юм чи. Бас юм хулгайлнаа муу савнууд аа. 60 болж байгаа. Энийг зарж үзээгүй. 1000 1000 зоргоор үнэ чинь дөө. Desert Steel Sheet. Magic Mushroom. За. Гэл үзэн дээ. Хувцас сайжруулъя гэсэн ч угаасаа миний мөнгө төгрөг угаасаа хүрэхгүй юм л. За, энэ хямдтай болчих шүү. Энэ хямдтай болчих шүү. 2000 төгрөг. Энэ юу юм? Diamagnetic sand. Аа, сая нөгөө tier 3-ын данжингийн юм биш те. Тэгвэл 2000 ч л. Тэр 3 юм чи үнэтэй л билүү. Зарж байгаагүй юм зарах гээд байна. Энэ юу юм? Modified seed. Аа, энэ чинь нэг 500 голоо. 500 500 төгрөг. Ширхэг seed 500 төгрөг аа болж байгаа үстэй. За, энэ арай хэтэрсэн байна. Энэ данжингийнхаа хог юм шиг байна. Аа, авчлаа шүү дээ. Гоё гоё. Ингээл 10к. Easy. Юу гэдэг юм авчив? 50 мянган gold gold-оос илүү оллоо гинэ. Magic mushroom. Яг хүн хүрэхгүй санагдаад байна юм. Энэ үнэгүй тавьчлаа. За, яах нь арай. Манайх зэвсэг зархаа болсон. Ее, 2000 гэсэн чинь бүр. 450 дээр юм байгаа мó? 420 төгөл. Авандаач. Авахгүй ачих ч. Оо за. Энэ чинь бүр мангар хямдхан хог юм шүү. 300 дээр юм, 450 дээр юм. Энэ нэг хэн ч үзэхгүй байгаа юм уу? Эднэр дээр энэ 1000 дээр илүүдэд байгаа. Энэ бол 400 яг болно. Аа, мэдэхгүй. За. Энэ дөрвөн item үлдчихэд байгаа юм байна шүү дээ. Аа, ууралж байна. Яс урт юм чи. Энэ чинь гоё level 3-ын core шүү дээ. Come on. За, жүүди жүүди аваад агарай. Оо, энийг авахгүй юу? За, 1000 төгрөг. 1000 төгрөгөнд авчих. Ямар сонин юм бэ та нар чи? За, 370. Одоо авна үстэй. Судлаа ядуу гарууд байгаа юм шүү. Оо за боль боль. 300 дээр ингэдэг хэрнээ 370 дээр ингэдэг. Ямар гээч арга амьдрал вэ? Scammer гэнэ. Би scammer болчих юм уу? Би чи гайгүй шүү дээ уг нь. Жаахан шуналтай л болох шүү. 350 авахгүй юу? Би уг нь яг perfect үнэ нь олчих гээд байх юм. 1000 их байна уу? За 500 500. 700 авахгүй юу? Одоо уурлаж итрээ. Авшгүй гэнэ. За 400. Оо, сүүлчийн хүн юм уу? Баларсан. За за. Оо юу вэ? 76 мянга талцсан шүү дээ. Үу. За ямар нэгэн хувцас авъя. За. 44 мянгаар за хийлгэж. 30 мянга болсон. Хай хөөрхөн. Юутай болчихсон шүү дээ. Навчны өнгөтэй болчихсон шүү дээ. А их нэмэх нь байхгүй болчихсон юм шүү дээ. Аа ямар заваан юм те. Enchantment чинь устддаг юм биш үү? Хамаг мөнгөөр enchantment хийх чинь бас дэмий юм байна. За энэ хэд юм дээ? 32 мянга шиг шүү. Даварцсан юм уу? Тэг хийлгэж хэл таарах байх л даа. Хэд гэсэн юм бэ? 33 гэсэн юм уу? 32 мянга байж дүгнэ. Аа, кристаллаа зарцсан шүү дээ. За, за, за. Бас л үнэтэй юм аа. Муу гутал одоо 44 мянга ч гэж. За за. Орондоо орж унтцгаая. Унтаад өглөө болоод тэр хэдэн юмыг зараал. Тэгэл дуусах юм. За за. Энэ ангийг маань үзсэн та бүхэндээ баярлалаа. Хэдүүлээ дараагийн анги дээр дахин уулзцгаая. Түр баяртай.